Хүүхдүүд ээ, эрчим хүчний хэрэглээ өдөр ирэх тусам нэмэгдэхийн хэрээр үнэн дагаад өсөж байгаа билээ. Тийм болохоор бид бүгдээрээ цахилгаанаа хэмнэж хэрэглэхгүй байгаа залгуур, гэрэл, розеткээ салгаж тогоо хэмнэцгээе. Дэлхийн дулаарал цаг агаарын нөлөөллөөс болоод мунтан усны хэмжээ жил ирэх тусам багасаж байгаа билээ. Иймд хүүхдүүд бид бүхэн усаа хэмнэж ариг гамтай байх хэрэгтэй. Цахилгаан усаа хэмнэснээр бид бүхэн ногоон гаригаа хамгаалж чадна. Ахуйн осол гэмтлээс урьдчилан сэргийлье. Монгол улсын хэмжээнд жилд дунджаар 20 мянга гаруй хүүхэд зөвхөн гэртээ бэртэж гэмтэж байна. Хайртай бяцхан урсчин өсөж торниход танай гэр оронд ямар нэгэн эрсдэлт нөхцөл үүссэн юм биш үү? Эцэг эхчүүд ээ, хүүхэддээ тавих хараа хяналтаа сайжруулж аливаа осол гэмтлээс урьдчилан сэргийлээрэй. Хүүхдээ хайраар хүмүүжүүлээрэй. Хүүхэд бүр эсэн мэнд амьдрах хэрэгтэй.